Би айлын 8 дахь хүүхэд, 5 эгч, 2 ахтай. Бид их олуулаа өссөн. Хүүхэд насны минь хүмүүжил хүн чанараа шигшигдэж, аавынхаа өгсөн чихрийг ах нартайгаа хувааж иддэг. Олуулаа идсэн чихрийн амт одоо ч надад амтагддаг. Ах нартаа шоглуулж өссөн хүүхэд нас минь арын хаалга гэж мэдэхгүй. Авьяас чадвар хоёртон итгэдэг болгосон юм. Эхлээд зүгээр л үг байдаг. Надад мөрөөдөл бий. Энэ зүгээр л үг байсан. Гэхдээ энэ үг олон хүний мөрөөдөл байсан учраас олон зуун жилийн боолчлолоос өнгөт арьснуудыг чөлөөлж, өнөөдөр тэдний нэг нь ерөнхийлөгч болсон байна. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг. Энэ бас зүгээр л үг байсан. Саруул ухаантай монгол хүмүүс олуулаа байсан учраас бид өөрчлөлтийг хүний амиар биш, хүсэл зоригоороо байгуулсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Эрх чөлөөт нийгмээ энэ хэвээр нь хадгалахын тулд хар 7 сарын нэгнийг харахыг хүсээгүй учраас 19 жилийн дараа бид ардчилсан ерөнхийлөгчөө олуулаа сонгосон юм. Үнэт зүйлсээ хамгаалахыг хүн бүхэн хүссэн учраас үндсэн хуулиа бид бас олуулаа баталсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Элэгнэгт ах дүүс минь эх дэлхийгээр нэг тарсан ч энэ газар шороон дээр бид олуулаа үлдсэн учраас эрх чөлөөт тусгаар тогтоосон Монгол улс оршиж байна. Гадагшаа гарсан монгол залуус ганцаардаж зовж ханиад хүслэн болсон нутагтаа ирж хүн шиг амьдрахыг хүсэж байна. Олуулаа мөртлөө цөөхүүл юм шиг байж ханалаа. Одоо боллоо. Хуучин цагийг халж, хувьсгал хийснээ санаж шударга нийгмийн төлөө бид олуулаа ялна. Унаж болсон жилүүд эвийн хүч ийн ухаанаар зангидагдлаа. Ургах наран мандаж ардчилсан засаг олуулаа ялна. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Хамаг Монголын сонголт мэргэн байхыг мэдэж байна. Хамгийн гол нь бид олуулаа.